байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Насалмаа гэдэг. Би хоол хийх маш их дуртай. Гэр бүлийнхэн бол найз нөхдөдөө өөрийнхөө амттай хоолоор дайлах маш их дуртай байгаа. Хамгийн ихний хийх хоол маань терияаки соустай дахиад байгаа. За бүгдээрээ өнөөдөр хоол хийцгээе. Та бүхэнд таалагдвал дагаад хийгээрэй. За хамгийн түрүүнд дахианы мах бэлдсэн байгаа. За багт энэ нэг ойролцоогоор нэг 300 грамм орчим мах байгаа. За тэгээд энэ махаа болохоор давс перцээр амтлнаа гэхлээд нь гадна талаас нь. За би болохоор амтлагчаараа Speed Branding шидэт амтлагч буюу давс перцний холимгийг ингээд сонгосон байгаа. За ингээд дахиан дээрээ баг зэрэг цацаад хоёр талд нь тэгээд массажлж өгөх байгаа. За тэгээд би энэ чинь хүнсний зэвтэй уут бэлтсэн байгаа. Энэ дотроо баг зэргийн крахмал юм уу гурил хийчих болно. Би болохоор крахмал биш гурил хийцэн байгаа шүү. За. За гурилаа хийжгаад маха дотор нь хийгээд баг зэрэг өнхрүүлээд. Зя. За ингээд дунд зэргийн галаар хоёр талаас нь маш сайн шарж болно. За ингээд хоёр талаас нь дунд зэргийн галаар шарж юмс нь хоёр талаас нь ингээд гоё болоод ирдэг швэ. Тэгээ тийм болт нь гоё шарна. За энэ нь айгүй гоё. Татаад ирсэн байна. Тэр нь эргүүлээд нөгөө тал дээр нь бас яг энэтэйгээ адилхан гадна тал дээр айгүй гоё шаргал болсон. Шарна. За хийх хоорон бүгдээрээ соуса бэлтчихье. Соусанд маань болохоор энэ сой соус тэгээд бор сахар. Тэгээд энэ болохоор алюминий цуу байгаа. Тэгээд хой соус нь болохоор цагуумны брендинг вороста буюу яг энэ чихэрлэг туу энэ хой соус гэдэг энэ аягүй тухурдаг байхгүй чихэрлэг соус гэж. Тэгэхээр энийг ашиглаж байгаа. Яа. Тэгээд энэ хаан соус апплик. За соус ингэ цацгах гэдэг бүгдээрээ. Хай соус бас сахар тэгээд алюминий цуу орсон байгаа. За ингээд дахин маань нэгэн шараад шарагдаад хоёр тал нь бэлэн болчихлаа. Тэгэхээр одоо сой соусаа хийгээд бэлэн болсон соусаа хийгээд тэгээ нэг 5-8 минут орчим дунд зэргийн хангалаад болгоод хэсэг тагаж байлгаад тэгээд өрөн бэлэн болно да. За энэ маань өөрөө нөгөө дотроо юу орсон байгаа болохоор сахар орсон байгаа болохоор ингээд жоохон буцаад ирэхээр ер нь бол өөрөө өсөрөөд гоё соус гарчдаг байхгүй юу? Тэгэхээр ингээд нэг хэсэг гоё шараад ингээд амархан. Айгүй амархан байгаа дээ. Дигнэгдээд энэ нэг 5-8 минут болж байгаа хооронд нь бүгдээрээ хачраа бэлтжээ. Өвөгцөө помидорны шинэ огооны салат. Будаа маань бас бэлэн болсон байгаа. Тэгэхээр одоо энэ хооронд хачраа бэлтээл шууд будаагаа хэрлээд тэгээд дахианы хамхайг тавьчихад шууд юм бол бэлэн болчихно гэсэн үг. За, ийшээ. Бүгдээрээ салаатынхаа ногоонуудыг хийгээд, дэрэс нь навчаа хийгээд. За, тэгээд энэ зүгээр оливэн
оливтай тос, тэгээд юугаар амталч. Алюминий цуу, олив ойл, тэгээд жоохон нимбэгний шүүсээр амталч. Тэгээд шинэ ногооны салаатны хачиртай. Терияаки соустай хоол маань бэлэн болох нэ. За ингээд салаат маань бэлэн болчлоо. Тэгээд хоол маань ч бас бэлэн болсон байна. Тэгэхээр бүгдээрээ одоо гоё тавгалцгаая. Тавгалцгаая. Яа. Спагаа мэрчж байна. Сэхлээд маха тавьчих. Гээд. За ингээд хоол маань бэлэн боллоо. Бэлтгэл ажиллагаа хангах юм бол ер нь будаагшаа хооронд л ер нь бэлэн болчих юм хурдан хоол байгаа шүү. Тэгээд та бүхэн маань таалагдсан бол гэр бүлийнх нь найз нөхдөд бас энэ хоолыг хийж өгөөрэй. Тэгээд таалагдсан юм бол миний сувагт бас subscribe дараарай. За ингээд дараагийн бичлэгээрээ уулзцгаая. Түр баяртай.